шилдэг оюутан. За манай сумын оюутны холбооноос энэ жил одоо анх удаа зохион байгуулж байгаа. Цэцэрлэгийн мөнгөж 2015 нэртэй одоо цэнгүү маань маш сайхан болж байна. Тэгээд энд одоо шилдэг оюутан гэсэн шагнал авсандаа маш их баяртай байна. Тэгээд энэ маш их хариуцлага ирж байгаа гэж бодож байна. Тэгээд цаашдаа илүү их одоо хичээж илүү их амжилт гаргахын төлөө байна гэж бодож байна. Тэгээд нийт цэцэрлэгчүүдтэй 2015 оны шинэ жилийн имийн түргээд одоо 2015 онд ажлын их амжилтыг хүсье.
Яг цэцэрлэг сумын оюутан залуучуудын анхны шинэ жилд ингээ оролцоод би бас компанийнхаа зүгээс өөрийнхөө зүгээс бас хандив өгөөд ингээд яг энэ шинэ жилийн арга хэмжээнд ингээ оролцож байгаад бол их баяртай байна. Ягаад гэх юм бол хүн болгон төрж өссөн сургууль нутаг хамт олноо ингээ санаал яваад байдаг. Тэгээд яг уулзах боломж бол олддгүй жил болгоно. Тэгээд жилийн эцэст одоо яг энэ баярыг уламжлал болгоод ингээд бас оюутан залуучдын холбоотойгоо нэгтгээд нутгийн зөвлөлтөөгөө ингээ явахад одоо би айгүй сэтгэл өндөр байна. Яг энэ үйл ажиллагаанд бол би нэлээ бас талархаж хүлээж авч одоо цаашд бас өөрийнхөө зүгээс бас нэлээ дэмжлэг үзүүлж ингэж ажиллана. Энэ бол их сайхан зүйл болж байна. Бас залуучуудыг хамруулад, дунд үеэ хамруулад ингээд энэ бол яг цэцэрлэг сумын бид нар яг нэг нутгийн хүмүүс гэдгээ бол яг өнөөдөр ингээд мэдрээд айгүй сайхан байна. Сумаас гарсан, суманд байж байгаа найз нөхдөд, ангийнхаа одоо 96 онд 10 төгссөн ангийн хамт олондоо энэ үчийн мэндийг энэ сайхан шинэ жилийн мэндийг хүргэе. Нийгмийн идэх зүтгэлтэй шилдэг оюутан. За ингээд нэг үргэлжлэе. Амбайгаар уншиж. За 2014 оны шилдэг оюутнаар өргөмжлөж байна. Бидний зохион явуулсан, зохион байгуулсан цэцэрлэгийн мөнгөн үдэш анхны шинэ жил маань үнэхээр сайхан болж байна. 3 үеийн төлөөлөл сансрын нисгэгч ган зориг ах маань онцгой байдлын ерөнхий газрын дид дарга байсан Бат Чулуун ах, сумын удирдлагууд, оюутан залуус, үе үеийн төгсөгч ах эгч нар энэ бүхэн маань цугларсан үнэхээр сайхан сэтгэл төрсөн, үнэхээр сайхан зохион байгуулж чадлаа гэж бодож байна. Ингээд дараагийн маань үйл ажиллагааг дэмжиж нэгэн нутгийн атгсан гар шиг хамт олон болж цэцэрлэгийн 90 жилийг амжилт бүтээл дүүрэн ухтахыг та бүхнээсээ хүсэн өрөөё. Тэгээ та бүхний минь сансан 9 цагаан хүсэлтэн сэтгэлчин бүтгийн үлзий дэмбэрлэлтэй өрөөлийг дэвшүүл шинэ жилээ сайхан ухтаарай гэж хэлье. За татамхал өсөн өвчих өрнөдөг өөдөө тэмүүлэх залуу үеийн өсвөрийг хөвгүүлэн дэмжиж ихтгэж буй ажлын урамшуулсан сайшааж төрөлх хамгаалсан сэтгэлгээ үргэлжлээд илэрхийлэн гаргаж явдаг эрхэм хүндэт Батбаяртанд энэ бүх төлөвлөлийг хадгалж байна. Сансан бүхэн сэтгэлхэн бүтэж байх болтугай. За сэтгэл санаа өөрийн төслийн олонноос сэтгэл санааны нотгийн зөвлөл за тэгээд бүх талаас өнөөдрийн арга хэмжээг явуулахад хүн тусалцаа үзүүлсэн төлөвт орч танд өсөн хэмжиг өрнөн дэлгэрэх өөдөө тэмүүлэх залуу үеийн үсэн зорилгыг өгүүлэн дэмжиж эргэж буй ажлыг мэн урамшуулан сайшааж төрлөختөд
дутгаа гэсэн чин сэтгэлээ өргөж илэрхийлэн гаргаж явдаг энэхүү үйлсэлтэн талархлыг хадгалуулва. Зөвшөөрсөн хамт үснээр энэхүү талархлыг хадгалуулж байна. За мөнхөрдөм таныг тайцнаа өрж байна. Өнөөдрийн энэхүү за мөнхөрдөм дараа маань өнөөдөр тодорхой хүндэтгэл шалтгааны ажлыг бол бас хүрцэн гэж авч байгаа юм байна. Дараа нь манай оюутан залуусын холбоо төрийн бас байгууллагын гишүүд, тэргүүлэгчид маань өөрсдөө гардуулан